хууль зүйн тусалцааны энэ шинжилсэн найруулга юу бол нэлээд судлаа. Яг бид нэг хамар хүрээгийн тэлчгэр манай энэ өнгөлөгчдийн хүрэлцээ хэр байд юм бол та би бол энэ дээр бол нэг жоохон эргэлзээл байгаа. Тэгэхээр бид нар магадгүй одоо энэ чинь зөвхөн 72 өнгөлөгч асуудал яриад байгаа шүү дээ. Тэгээ засгийн газрын мөрийн хөтөлбөр нэг жилд 25 өнөр нэмэгдүүлнэ гэсэн нэг тоо яваад байдаг. Тэгээ хамар хүрээгийн тэлээ тайчгар чинь өмгүүлэгчдрийн хүрэлцээ ажиллах боломж нь нэгдүгээр хэр байд юм бол энийг нэг асуух гэсэн. Хоёрдугаарт бол энэ дундад цалин 800 яг энэ цалингийн өмгүүлэгч шүүгч прокурорын цалинтай дүүцүүлнэ гэдэг санааг бол дэмжиж байна. Энэ бол байх ёстой асуудал. Гэхдээ ер нь цаашдаа бол бид нар энэ хувийн хвшлийн одоо энэ хувийн өмгөөллийн компаниудыг ийшээ илүү оролцуулах тал дээр одоо нийгмийн хариуцлагыг өрөөнд гэх юм уу эсвэл одоо тэр тусгаар зөвшөөрлөдөө уялдуулах байдлаар оролцуулах тал дээр явахгүй бид нар хамар хүрээгийн төлөөд өчтдөг тэр чи хийх ажил нь улам ихсэж байна. За энэ ковидын нөхцөл байдлаас уялдуулаад одоо энэ хамар хүрээнд нь тухайлбарт нь гэр бүлийн хүчрхийлэл орцсон байгаа юм тий. За энэ хүүхдийн тэтгэлэгчүүд юм хүүхдийн хамгаалалч гэдэг юм уу энэ хуйлууд ороод ирэхэр чинь зөвхөн ковидын нөхцөл байдлаас бол манайх энэ гэр бүлийн хүчрхээлийн үчир хоёр дахин ихсэн шттэ. Тэнгүүд энэний дуудлага чинь ихснэ. За өмгөөлөгч нь за дүүрэгт ганцхан хүн гэдэг. Тэгээ нөгөөх нь цалингийн нэмж өгөөч угаасаа хүрэлцэхгүй байхгүй. Тэр энэ дээр магадгүй бид нар тэр нэг хувийн хвшлээс яаж оролцуулах боломж өгд энэ тал дээр нэг жоохон ажлын хэсгийн нь ажил бол сайн байна. Хоёрдугаар тийм нэг улсын одоо нэг өмгөөлөгч төр юм хичнээн хэрэг одоогийн байдлаар ногдож байгаа гэдэг нэг тоог бас сонирхсан юм а. Би энэ хамар хүрээнээс болоод энэ цаашдаа хэр нэмэгдэхээр байгаа нь тэрийг бас нэг мэдчихмээр байна. За хоёрт гуравт болохоор энэ одоо энэ тусалцааны энэ төвийн байршлуудыг одоо ийм Монголтой холбоот юм уу, захин мөртэй холбоот юм уу? Ер нь нэг ойр зүрийн тусалцаа юу гэнэ захимаар олгодох боломж нь бас нээж өгөхгүй бол одоо хаана ямар одоо энэ хууль зүйн тусалцааны төвүүд байдг нь бол тодорхой бас байгаа гэдэг штэ. Тэр энийг нэг тодорхой болмоор байгаа. За сүүлд болохоор энэ аслагдсан аймаг, аслагдсан дүүрэг гэдэг нэг юм томьёол ороод ирлээ л дээ. Энэ одоо энэ нь бол засаг захиргааны нэгжийн тухай хуульч төр байхгүй юм хэлэг байгаад байдаг. Тэгээ энэ урамшуулттай холбоотой асуудлыг ингээд оруулж гэрч болд юм гүм. Тэгээ одоо жишээлбэл Сонгон Архан дүүрэг, Баянгол дүүрэг гэдэрт ажиллаж байгаа өмгүүлэгч нар яагаад тэгвэл энэ юунд амрагдаж болдгүй. Нэгэнт ингэж аслагдсан дүүрэг гэж оруулж ирж байгаа бол бүхэл тэр өмгүүлэгч нарт ялгаагүй адилхан л хамрагдаж байна шүү дээ. Би бол энэ харах юм бол баг үндсэн үеийн юунд өгөл өгч болохоор л ийм зүйл залт ороод ирсэн байна л да. Ачаал найтлах. За Сонгон Айрхан дүүргийн тэр гэр оролт ажиллаж байгаа ч гэдэг юм. Баянгол дүүргийн гэр оролт ажиллаж байгаа өмгүүлэгч ялгаагүй л тэр хүндрэлтэд тулгарч байгаа байхгүй. Ялгаагүй олон тооны хэрэгдэг шийдвэрлэх гэж байгаа байхгүй. Тэр энэний нэг жоохон өөрөөр бас нэг харж үзээч гэдэг би бас ажлыг хийх гэсэн юм аа. За баяр. Орхоогийн дэлгэр сайхан гэж ажлын сайхлагч. За ингээд ган хоёр гишүүний ярьж байгаа та бас санал нэг байна. Зүгээр өнөөдрийн хувьд бол 72 өмгөөлөгч байгаа. Ингээд жид өхөн одоо 25-25-аар нэмээд явъя гэж. Яг го зүгээр бид бол бас нэг хүнчлийнхаа хэрэг хөлөөж ийн гэдэг шиг ингээд хууль зүйн сайдын одоо энэ багцад байгаа мөнгөнийхөө хэмжээгээр бодвол энэ өмгөөлөгчийн тоог хэмжээ ингэж орж ирж байгаа. А цаашдаа бол ингээд жил жил нэмэгдээд явах юм боломжтой. Энийг бол одоо ойлгож байна. Энэ хэмжээгээр хүнээ нэмжиж үйлчлэгээгээ сайжруулахгүй бол хүндээ хүрэх энэ одоо оромтой бол дутуу байгаа гэдгийг бол ойлгож байна. Гэхдээ эхний ээлжинд одоо энэ хууль зүйн тусалцаа авч чадахгүй байгаа эрхэн одоо зөрчигдж байгаа энэ хүмүүст одоо хүрэхийн тулд бид энэ хуулийг л одоо эхлэлийн тавьж байгаа л гэж ойлгох хэрэгтэй. Тэгээд энэ бол хамгийн их зөрчигдөж байгаа газар бол сум орон нутг шүү. Энийг сайн ойлгоорой. Сум орон нутгт одоо яг мэрэгжлийн сайн хуульч бараг олдохгүйтэй адилхан. Тийм учраас энэ улсуудыг тэр сум орон нутгт нь байлгаж ажилуулахын тулд энэ цалингийн асуудал ярьж байгаа. Дээр нь бол энэ орон байр гэд ингээд энэ хуулинд болно л гэж заасан болохоос биш. Яг орон байраар хангана за одоо ийм юу унаа тэргээр хангана гэдэг ийм үүрэг хүлээсэн юм бол байхгүй. Зүгээр сум орон нутгийн засаг захиргааны засаг дарга бол үзмжээрэ гэдгийг юм уу бас үнэхээр одоо тэр сум орон нутгийн иргэдийн төлөө сэтгэлэн зовж байгаа хүмүүс унаа тэрэг гаргах бас нэг ийм боломжтой хүчнтэй байхад яваад өгчихгүй нэг байр оронтой байрлах энэ төр тал дээр нь
бодолцох хэрэгтэй гэсэн санаагаар эн чинь болно гэдэг юм оруулж ирж байгаа маа гэдгийг бас ойлгож ойлх хэрэгтэй. Хоёрдугаар энэ анслагдсан дүүрэг гэдгийг бол одоо энэ хуйланд байгаагүй маа. Нэрэч одоо бас таны хэлдгээр энэ анслагдсан дүүрэг гээд ингээд явбал бас сонгоо хайрхан орно шттэ гэд ингээд байгаа чи ойлгож байна. Энэ сандаг учир гишүүний санал одоо өөрөө сууж байна. Тэгээ саналаа тайлбарлах бах. Ер нь бол энэ төвлөрсөн газруудад бол олцооны юу хүмүүсийн амжиргаач тэр нийслэл одоо Улаанбаатар ч гэсэн бид нар байнгын ярддаг. Ер нь бол одоо нийслэлийн амьдрах өртөг өндөр гэж бүх л одоо улс орнд нийслэл нь одоо амьдрах өртөг өндөр байдаг учраас хүн бас энд үйлчлүүлж байгаа хүмүүсийн хүрээ хязгаар нийслэл харьцангуй бага байна гэж тооцож байгаа. Хэрвээ одоо үйлчлэгээ одоо авахул нийслэл чинь одоо өртөг өндөртэй хүмүүс хувийн одоо өмгөөдлөөр одоо мөнгө төлөөд үйлчлүүлэх ёстой гэдэг чиглэлийг бас түлхүү барьж байгаа. Тэрнээс биш бүх хүмүүсийг одоо энэ улсын өмгөөлөгч хийгээд явна гэсэн үг бишээ гэдгийг бас хэлий. Хоёрдугаарт бас энэ хувийн өмгөөлөгчийг оролцуулах тал дээр энэ хуулийн заалтад байгаа хувийн өмгөөлөгч нийгмийн хариуцлагынхаа хүрээнд жилдээ 2 удаа өмгөөл үзүүлнэ гэсэн ийм үүр хүлээж байгаа гэдгийг бас давхар хэлэхэн зүб баха. За дээр нь бол одоо энэ янз бүрийн тоо баримтыг бол одоо манай энэ хууль зүйн яамны төрийн нарийн хариулах уха гэж үтж чинь. За баярлалаа. 23 бас сүрмийн баасанд орч хууль зүйн дотоод төрийн яамны төрийн нарийн хэмжээнд байгаа. А гавьи гүшүүний асуултанд хариулъя баасанд орч. За хууль зүйн тусалцааны төв 2013 оноос хойш үйл ажиллагаа явуулсан талаар хөрөнд товч бас тоо мэдээг гүшүүдтэй танилцуулъя. За өнөөдрийн байдлаар хууль зүйн тусалцааны төв 72 албаа гэжтэйгээр нийслэлийн 8 дүрэг 21 аймаг 2 сум нийт 31 салбараар дамжуулан хууль зүйн тусалцааг бол үн төлбөргүй улсын өмгөөлөгчөөр дамжуулан үзүүлж байгаа. За 2014-20 онуудад нийт 62502 иргэнд хууль зүйн зөвлөгөө өгсөн байна. За 17506 иргэний хэргийн 19042 холбогдогчид өмгөөллийн үйлчлэгээ үзүүлсэн бөгөөд сүүлийн 3 жилийн байдлаар хууль зүйн зөвлөгөө бол 30-40% өмгөөллийн үйлчлэгээ 10% тусдсан зөвхөн иргэний хэргийн яллагдагчид. За 2019 онд нийт зөвлөгөө авсан иргэдийн 53.4% нь иргэний хэрэг, 38.3% нь иргэний хэрэг, 8.3% нь захиргааны байгууллага захиргааны акттай холбоотой зөвлөгөө мэдээлэл авсан байна. За би 2021 оны байдлаар танилцуулахад 2021 онд 2292 иргэний хэргийн 2399 төлбөрийн чадваргүй холбогдогчид бол үн төлбөргүй хууль зүйн тусалцаа үзүүлсэн байна. За үүнээс ингээд нийт үйлчлүүлэгчдээс ингээд насны байдлаар хараад үзэх юм бол насан түрээгүй 144 иргэнд, за бичиг үсэг тайлагдаагүй 493 иргэнд, орсон сух хаягийн тодорхойгүй 3, хөгжлийн бэрхшээлтэй 53 иргэнд, за мөн гадаадын 9 иргэнд өмгөөллийн үйлчлэгээ авсан байна. За мөн энэ шинэ хуулиар мөн гадаадын иргэнд бас энэ хууль зүйн одоо төлбөрийн чадваргүй болвол гадаадын иргэдэд мөн үн төлбөргүй өгөх асуудлыг мөн зохицуулж өгсөн байгаамаа. За мөн за дунджаар бол нэг улсын өмгөөлөгчд бол эрүүгийн зөвхөн эрүүгийн хэрэг дээр 80-90 одоо эрүүгийн хэрэг бол нэг улсын өмгөөлөгч жил дунджаар одоо өмүүлсэн хэрэг хариуцсан өмгөөллийн үйлчлэгээ үзүүлж байна. За мөн сая дэлгэр сайхан гишүүн хэллээ өмнө хуульчдын холбоотой хэрхэн яаж хамтарч ажиллах юм, өмүүлцийн холбоотой мөн хэрхэн яаж хамтарч ажиллах юм. За нийгмийн хариуцлагын хүрээнд өмүүлэгчдэн маань жилд хичнээн хэрэгт одоо хууль зүйн тусалцааг үн төлбөргүй үзүүлэх юм бэ гэдэг асуудлыг бол энэ хуулиар наривчлан зохицуулсан байгаа гэдгийг хэлье. За одоо ирэх юм шүү. Хасуурын гав хүй гүшүүн тодруулжсан. За нийт улсын өмгөөлөгч бол 70-80 хэрэг авдаг гэж та хэллээ. Тэгэхээр юуны хувийн хвшлийн эсвэл одоо хуваараа өмгөөлөгийг явьж байгаа өмгөөлөгчд ер нь тоон хувьд харьцуулбал тэр нь хэрэг ачаалтаа байдаг гэсэн үг ээ. Ачаал нь бас хэдэргийн их бол яг нөгөө ажлын үр дүн, ажлын чанар дээр бас нөлөөлөх болов уу гэж хараад байхгүй. Тэр энэ нөгөө цалингийн юуг бас давхар бас магадгүй бид нэг үндсэн цалингийн 1,500-2,000 гэж тавиад тэр ажлынхаа үзүүлэлтэнд холбогдуулаад тодорхой хэмжээнд бонусны юм урамшууллын асуудлыг оруулж ирэх нь бас тодорхой хэмжээнд байх ёстой болов уу гэж хараад байхгүй. Тэр энэ дээр бас дэлгэр сайхан ажлын хэсэгт дарах тус нэг санал өгсөн. А хоёрдогт энэ анслагдсан дүрэгт холбоотойгоор би сандаг учир гишүүнээс бас тайлбар авчмаар байна. Тэгээ одоо бид нар бол ялгаагүй бол Баянгол ч гэдэм үү, за сонгон, Баянзүрх тий энэ дээр ажиллаж байгаа энэ таваас дэш ажилласан өмгөөлөгчд яагаад гэвэл урамшуул өгч болохгүй юм бэ? Зөвхөн анслагдсан дүрэг гэдээ явчихар чинь хэтэрхий нэг тал руугаа явчихад байгаа юм биш үү гэдэг таггүй. Баярлалаа.
бүгэн дэлгэр сайхан гэшүү. Ажлын хэсгийг алах шаардлага гэж. За, энэ гаа ой гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол таны хэлж байгаа зүбөө. Энэ улсын өнгөлөгчд ирж байгаа ачаал бол өндөр байгаа учраас энэ цалин мөнгөний асуудал энэ бас нэг жоохон нэмэгдүүлээ. Одоо шүүх прокурорыг авж байгаа цалинтай нэг дүүцүүлээ гэдэг ийм саналын томьёол орж ирсэн. Энийг бас манай гишүүд маш сайн зөв ойлгосоо гэж хүсэж байна. Хувийн өмгөөлөгчд бол өөрийнхөө хүснээр л ажилдаг учраас тэр ачааллаа бол өөрөө тааруулдаг. Хідэн хэрэг авах уу, одоо хэргийн том жижигээс шалтгаалаад бодвол үн өртгөөс нь шалтгаалдаг бах. Тийм учраас хувийн өмгөөллийн үйлчлэгээ бол харьцангуй одоо ачаал багтай байха улсын өмгөөлөгчийг бодвол. Тийм учраас энэ улсын өмгөөлөгчд бол илүү анхаарал тавиад байгаа маа. Энэ бол одоо Монгол улсын засгийн газрын үүрэг шүү. Нэг талаас, нөгөө талаас сая одоо энэ дүүргүүдийг ярьлаа. Энэ дүүр За буруугийн дэлгэр сайхан гэж гүйцэж хариулъя. Би бас энэ дүүргүүдийг ингээ бие биентэйгээ барьцаад байгаа чи. Энэ мөнгө төгрөгчийн хэмжээ хязгаартаа хэдүүлээ хүнчлийнхээ ирээдүйд хөлөөж энэ яаманд төсөөлөгчсөн байгаа мөнгө чинь нэг жохоо мөнгө байгаа. Тэгээ дүүрэг болгоноор нь хувааж яваад байна гэвэл хэцүү шттэ хүрхгүй. Тийм учраас энийг одоо би бас сандаг өчр гишүүн бас татаад авчна гэдэгт бас итгэлтэй байна. Тэгээд аль аль нь барьцахгүй байвал амар байх. Энэ ус бүр аслагдсан сум орн утгийг л бид илүү анхаарад байгаа шүү гэдгийг бас хэлийа. Ялангуяа одоо бүр баруун аймгийн Захгүй аймгийн олон сумд энэ дэргэд бас энийг бас удаж хийсэн шүү гэдгийг хэлийа. Баярлалаа. За. За одоо ирэх юмшин Балжиниймийн баяр сайхан. За.